Шидтнүүд. Шидтнүүд гэж үрсийн ойлголтоор гартаа саваатай өвгөд байна. Хүмүүний ертөнцөд хэд хэдэнтэй үйлсийг дүүргэдэг атлаа гариг бүрт итэвчил бүрт оршоод байдаггүй. Тэнгэр эцэг болон бусад оршихуйн эзэд орчлонгийн өвгөдтэй холбоотойгоор зарлигт үйлийн дагуу буун ирж үйлсээ дүүргэнэ. Шидийн ухаанд ор солонго татах, нар хүрээлэх буюу нарны гадуур давхар солонго татах, наран ээжийн тусгалд хувилмар дүүрүүд үүсгэх гэх мэт үйлсийг ихээр дүүргэдэг. Өвгөд маш холоос эрчмийн хүчийг татуулан хүчтэй буун ирэх үед мөн шидийн хийгээд байгаль дээрх хамгийн хатуу ширүүн үйлсийг дүүргэдэг. Дан ганц наран солонгорох, хур оруулах, салхи намдаах гэхээс илүү тэнгэр газар нийлвүү гэлтэй хүчит үйлсийг дүүргэдэг. Шидийн дагуулуудтай цуг ирж асар их шидийн үйлсийг зэрэг зэрэг өрнүүлнэ. Түүнээс гадна шидтнүүд гариг ертөнцөд бус бэлэг оршихуйдад сая живайгаар тоологдох шидийн үйлстэй. Эдгээр олон шидийн үйл хэрэгүүдийн дунд цэцгсийг ургуулах, хүмүүнийг мэдрэлгүй болгох гэх мэт шидийн ухаанаар шидийн хүч үйлчилснээр дүүргэж болох үйлс тун ариван бий. Бэлэг ертөнцийн хүчээр арга ертөнцөд хажир үнэнийг үүсгэж болно. Жишээ нь гал бадраах, шидээр аргалаасаах, уугуулах үйлийг дүүргэж болно. Бэлгээс арга руу хувирах шидийн үйлс тун ариван. Өнөө цагт л эд шид гэж байдаггүй хэмээн мунхархлах үрс үүсгэж байгаа болохоос биш эрт цагт ихээр өрнөж байсан юм шүү. Зарим нэгэн түүхийн учиг улбаанд тэр тусмаа Автай сан хааны үед улаач нарын дунд шидийн тулаан ихээр өрнөж байсанд тэднийг бүгдийг нь авчирч түүдэг галд шатаасан байсан гэдэг. Улаачийн оюун бодол шидийн хүч ухаанаар тэр түүдэг гал дотроос нисч гарсан өвгөд бий. Түүнээс гадна халахыг нисдэг 5 удган 7 зайран гэж бас бий. Тэд нисэх шид чадвартай өвгдийн эрдэм ухаанд суралцсан шидний хүчний үйлчлэлийг харуулсан юм. Шидтэн өвгөд тамхтай улааж бүр дээр үр бүр дээр буугаад байдаггүй. Шидийн хүчний үйлс аривантай өвгдийн улаачийг сэтгэлийн буртаг үггүй, оюун бодлын мунхагшралгүй, үйлдэл биеийн дутагшилгүй байх гэсэн маш өндөр дэнс дор байлгаж байж нар замбад буулгаж ирдэг. Шидийн эддийн улаач нар болон тамхат үрс нь хамгийн эхлээд эрчмийн, амийн, туяадын, гэрэл цацрагийн, үйлдэлийн, дом шившилгийн, тарны үйл хэргийг дараа нь өөрийн ил ба сүнсгэл биеийн идэвхжил чадвар, ур дүн бүгдийг танин мэдсэн биш шидийн үеилд ордог. Түүнээс биш сайхан сэтгэл, эрдэм ухаантай зөв үеилтэй байлаа гэд заавал бууж ирдэггүй. Энэ өргөөний үрсийг шидийн үйл хэрэг рүү орох учигтай цаг нь иржээ хэмээж байсныг санах байлгүй. За тэгэхээр шидтэн өвгтийн улаач хийгээд тамхтан үрс 108 гарагт бясалгаад л эсвэл ганц 2 жилийн дотор энэ үйл хэргийг сурчхна гэдэггүй юм шүү. Хэсэг үрсийг дайруулан нэг зүйл айлтъя. Шидтэн өвгөд шидийн үйл хэргийг хэн дуртай нь айлтаад байдаггүй. Айлтаад байдаг эд биш шүү. Эхлээд бэлэг ухааныг танин мэдэх эрдмээ дүүргэчгээд түүний ардуур арга биеэ түүнийг хэрхэн хийх вэ гэдгийг давтан дүүргээд дараа нь баг амьтад дээр тэгээд хүмүүн дээр туршин үзээрэй. Эрдэмүүдээ танин мэдээгүй эрээн тансаг хувцсаар гогжихоод тэр тийм шидтэй, тэр нь ч тийм эдийн шидийн эрхтэй, тэр тийм шидээр үйлсээ тэгж дүүргэдэг хэмээх тэр айхтар үгсээсээ ичиж айлдаарай. Бас нэг өргөө хэмээхээс илүүтэй нэгэн бүлийн талаар айлдъя. Би 40 шидтэй, тэр тийм шидтэй, тэр ийм шидийг үзүүлсэн гэж айлдахаасаа ичих болтугай. 27 шидтэй, 71 шидтэй гэж айлдах хүмүүс ч бас ичих хэрэгтэй. Тийм л шидтэй юм бол энэ арга ертөнцөө засаад тохируулчихгүй хаагур юу хийгээд шогшоод байгаа юм бэ? Шид хэмээх нь дөрвөн хэмжээст дотор зогссон эрдэм ухаантай болсон хүмүүнд лав амархан ирдэггүй юм. Хамгийн багадаа 12 хэмжээстийг давж байж шидийн талаар хэлэх үгс эрдэм ухаанаа цэгцлэн тунгааж байж айлдаж болдог болохоос бус ийм тийм шидтэй гэж ярьж авахаа тунгаавал цохилтой шүү. Тийм л айхтар шидтэй юм бол өдгөө үзүүлж үзүүлсэн шидээрээ шидийн дайтай үйл хэргийг дүүргэвэл тэр ямар ч бүлийнх бэ, ямар ч овог одгынх бэ, өвгөн би хүлээн зөвшөөрье. Энэ улс гүрэн дотор айхтар айхтар шидүүдийн талаар айлдан ярьдаг улаач нар тэнгэртэй холбогддог үр ариун байна. Нисч буудгал гэнэ, гал дотроос дүүрэн гарч ирлээ л гэнэ, тэдгээрийгээ шид хэмээн айлдах юм. Гал дээгүүр хөл нүцгэн алхлаа гэнэ, нэгэн цоогийг авч идчихээд би галын шидтэй гэж тэнгэрийн доор дор айлдахаасаа ичдэггүй юм байх та. Өвгдийнх нь нүүр халуун шатаж улалзаж байгаа та. Шидэнд чи шунхайрлаа, би шунхайрлаа гэж шидийн араас шогших хэдэн үр бас байна. Алдрыг нь айлдаад юу хийх вэ? Нэгэн шидийг үзүүлээд 40 зоостой болно. Энэ шидийг тэгж үзүүлээд ийм зүйлтэй болно гэж айлддаг үр бас байна. Тийм үр мөн ч бэрхтэй. Өөрийн дэлгэрч шараасаа өвгөн би өдгөө хүртэл ичгэл юм даа. Шид гэдэг чинь арга болон бэлгийн ухааныг таньсан дээдийн дээд эрдэм биз дээ, арай өөр буурлаа. Өөр өөр. Бас нэгэн үйл хэрэг айлдъя. 33 баатрын судар дээр тийм эрдэмт шидэд, хүчит, үйл хэрэгт өвгөн хэмээн дотор нь хуваасан буй. Тэдгээр баатар өвгөд нэгэн шид эрдмийг тэр сүнсний төрөлд үйл хэрэгээрээ нартад танин мэдэж, тэдгээр үйлсийн дээд ориглоор нь тасралтгүй туулан шогшож сурсан байдаг юм шүү. Шид хэмээхийг тийм хэсгүүдээс тэгж бүрдсэн, ийм эрчмүүдээр, ийм үйлсээр ингэж дүүргэсэн гэж айлдаж дөнгөхгүй. Дөнгөх үгсээ айлдаж, дөнгөхгүй үгсээ гээнэ. Тэгж амархан тодорхойлж айлтахад бэрх. Зарим шидийг хүмүүний арга ба бэлэг ухааны оройн дээд цогцлоогоор танин мэдэх боломжтой байдаг. Зарим төрлийн шидүүд нь арга бэлгийн үйлсийг хослуулан дүүргэж, үйлсийнхээ чандын гүнд танин мэдэж, түүнээс улбаалан хамгийн амин чанар бүхнийг өөртөө нэгдүүлэн суулгаж олсон тэр арга ухааныг айлдах өгöd бий. Бэлэг ертөнцөөс бэлэг ертөнцөд үйлчлэх, арга ертөнцөөс арга ертөнцөд үйлчлэх, бэлэг ертөнцөөс арга ертөнцөд, арга ертөнцөөс бэлэг ертөнцөд гэж дамнан үүсэх учиг улбаатай шидүүд ч бас бий. Мөн таван мэдрэхүйн, үйлдэхүйн, оюун бодлоор дүүргэхүйн, орон зайн шилжилтийн, оршихуйн таван махбодын, байгалийн үзэгдэлт шид гэх мэт олон янз. Шидийн үйлсийг сүнсний засал эсвэл эрчмийг бий болгодог шиг яг ийм гэж тогтоон айлдах боломжгүй. Зөвхөн аршаан хувиргах шид байлаа гэхэд аршааныг ундруулдаг эрчмийг нь солиод, түүний ардаас тийм туяатыг тэндээс цацруулаад, түүнийхээ ардаас ингэж бий болгоод, дараагаар нь тэгэн тэгэн үйлсийг нь дүүргээд гэсэн нэг арга байг. Тэгтэл ийм үр бид хоёр хоёулаа аршаан хувиргах шидтэй байлаа гэхэд аршааныг хувиргаж буй шидийн дарааллыг өөр өөрөөр хийх боломжтой. Галын шид ч мөн ялгаагүй хүн бүрийнх өөр өөр байх боломжтой. Тэнгэр тэнгэрээс оноогдсон шид бас байгаа тийм ээ Бурлаа. Тийм. Үрсээс нэг зүйл асууя. Ухаанд суралцах, шидэд суралцах хоёр юугаараа ялгаатай бол үрсээ? Ухаанд суралцна гэхээр сэтгэлтэй илүү холбоотой, жамыг таньсан, ухаарлж гэдэг юм уу, тийм зүйлтэй холбоотой юм биш үү? Өөртөө өгөөжтэй байдлаар шидэд суралцаж болно шүү дээ. Тэгэхээр ухаанд суралцаад байвал илүү гэгээлэг зүрх сэтгэлтэй болох юм биш үү? Шидэд суралцахаас ухаанд суралцах нь илүү хэцүү байх тийм ээ Бурлаа. Яагаад тэр вэ? Хүмүүн болж ухаантай болно гэдэг хэцүү л юм шиг байна шүү дээ. Тэгвэл домнохын ухаанд суралцах, домнох шидэд суралцахын ялгаа нь юу бол үрс минь? Ялгааг нь сайн мэдэхгүй л байна. Ухаанд суралцах нь шидэд суралцахын урдах үйл хэрэг юм. Энэ асуултанд хариулах нэг л арга байсан бөгөөд түрүүн айлдсанаар тэргүүлэн ийм зүйлийг сурчхаад дараа нь шид хэмээн хөөрөөрэй гэсэн санаа. Үүнийг ухаанд суралцна гэд байгаа юм. Харин шидэд суралцна гэдгийг энэ үрд тэр шидийг нь буулган таниулах нь цохил юм байна гэсний дагуу шидийн үйлийг дүүргүүлэхийн тулд баг багаар эрчмийг нь таниулан өөрөөр нь шидийг хэрхэн ашиглахын ухаан сургахыг хэлээд л байгаа юм. Шидэд суралцна хэмээх үг нь үрс та нарын сэтгэхүйд шидэд шунан сурч байгаа мэт ойлгогдохоор буй хэдий ч үгийг тунгаагаарай. Шидэд суралцах буюу шидийн эрдмийг танин мэдэх үйл хэрэгт суралцах гэдэг гэсэн ухаан юм шүү. Бас хэсэг үрсэд хандан айлдах үгс байна. Баян хангаад очиж өвгөд нь буугаад л мордохдоо нэгэн шидийг толгойд нь үлдээдэг гэж ярьдаг үрс байна. Эрдэм ухаан болон эрдмийн хоорондын хүчин солилцлын улбаан дор ухааныг танин мэдэхэд дэмнэх эрчим, мэдээлэл, захиасыг хөлсөөр юм уу үнрээр үлдээдэг болохоос бус ямар нэгэн дахиа биш дээ. Онгод бид чинь ямар дахиа юм уу? Улаач бүр дээр буугаад мордохдоо нэгэн шидийг үлдээдэг байсан бол эд шидээр дүүрсэн хорвоо болохгүй хайчих вэ? Бэлэн шид хизээж тэнгэр өөд хараад сууж байхад ирдэггүй юм шүү. Эрдэм ухаан байхын цагт шид өөрөө бүрэлдэн бий болдог гэж та өмнө нь хайлтаж байсан. Тиймээс эрдэм ухаангүй бол хичнээн шид байгаад ч түүнийг ашиглаж мэдэхгүй. Эрдэм ухаан нэмэгдэхийн хэрээр ямар ч шидийг бий болгож чадна. Тийм үү Бурлаа? Тийм ээ. Тэнгэрээс алд унаад ирэхийг хүлээддэгтэй адил үрс мөн ч ариван байна. Хээр буулгаад өвгдийн хүчийг авахуулаад л байвал шид нь өөрөө унаад ороод ирнэ гэж тунгаадаг үрс бас байна. Бүр нийгмээрээ тийм болчихсон. Ламд очиж ном уншуулад л баян болно. Эсвэл өвгдөө л аваад буулгачихвал шидтэй эд баялагтай болчихно гэсэн тийм бодол хандлага нийгмээрээ тархсан байгаа. Тэнгэртэй холбогдлоо л бол ямар нэгэн шидтэй болдог гэсэн ойлголт өвгдийн эсвэл хувь хүмүүсийн хүсэл санаа дээр оршсон зүйл үү? Заримд нь өвгдийн үйл хэрэгч байна, заримд нь үрсийн төөрөгдөлч бий. Шидийн олон төрлийн ухааныг 33 баатар судраас уншиж танаарай үрс минь. Энэ цагт элэв шидийг гаргууд хийдэг элбэчид байна. Тэд шидтэй юу буурлаа? Элбэчин хүмүүн бол шидийг үзүүлж байгаа мэт дүрд хувирдаг, ард нь бусдын дэм туслалцаа юм уу урдаас цэхэн бэлдсэн зүйл байвал зүйл заавал байдаг. Тайзан дээр биш далаа дээр олон жижиг лаа асаадаг юм уу голын усан дээгүүр алхдаг гэх мэт олон зүйлийг үзүүлдэг хүмүүн байна. Энэ бэлгийн хүч мөн үү буурлаа? Цаана нь бусад үрсийн дэм оролцоо тойгоор хийдэг үйлс шүү. Хэрвээ тэдгээр үрс бэлгийн хүчийг ашиглан үйлсээ дүүргэдэг байсан бол яагаад шидтэн гэх нэрээр зарлагдан босч ирэхгүй байгаа юм бэ? Яагаад элэвчин гэх нэр дор оршин бусдын адил байгаа юм бэ? Хөзрийг хаанаас нь ч асуусан шууд хэлдэг нэг монгол залуу байна. Тэр далд ухамсарыг яаж бий болгож байна буурлаа? Түүнийг арга ухаан дээр улбаалсан хэмээн айлтъя. Түүнийг хөөрвөл олон үйлс бий. Давтамж өөрийн урд үе тэр үйлдэлээ хэдэн мянган удаа давтан хийж үзэн боломжтой тулгуурлан бий болгож үйлсээ дүүргэдэг. Шидийн мэт үйлсийг үзүүлж байгаа элбэчид бол тэр үйлсээ бусдын дэмтэйгээр ч бай өөрийн хүч оролдлогоор дүүргэх чадвартай байдаг. Тэдэнд давтамж, боломж, тооцоолох ухаан, ой тогтоолт, урд үйл байдаг болохоос биш ямар нэгэн бэлэг хүчний юм уу өвгдийн шид тэгж айхтар байхгүй. Зүүн бэлэгтнүүд бол мэдрэхүйн чадвараар дүүргэх боломжтой зүйлийг харуулж л чадна. Шид гэдэгт аргаас аргад эсвэл бэлэгт бэлгээс аргад эсвэл бэлэгт нөлөөлөх нөлөөллүүд хамгийн чухал. Хутагт хувилгаад шидтэй байсан уу, эрдэмтэй байсан болов буурлаа? Шидтэй байсан. Гаргууд шидээр нь тийм үйлдэл хутагт хувилгаад гэдэг. Хаалга хан нэвтэлдэг нь шид үү буурлаа? Шидэд багтнаа. Чадвар ухаан, урд үе, чадамж, эрчмээр эсвэл туяадаар дүүргэх үйлс, шидээр дүүргэгдэх үйлс гэд бүгд ондоо. Усгүй газраас ус гаргах нь чадвартай орно, бороонд норохгүй байх нь өөрийнх нь урд үн хэрэг. Далд ухамсараа яаж хөгжүүлэх вэ буурлаа? Шинэ далд ухамсар бий болго гэж айлцсан шүү дээ. Хуучнаа шинэ далд ухамсараар солих хэрэгтэй гэж хэлсэн дээ. Арга дүртэй эдийг арга дүрд хувиргах, далдын оршихуйд буй эрчмийн дүрээр байгаа зүйлийг аргын ертөнцөд гаргаж ирэх, бэлгийн оршихуйг бэлгийн өөр хэрэгт хувиргах, аргын юмыг бэлэгт хувиргах зэргүүд нь шидийн үйлс юм. Иш үзүүлэгчид. Иш үзүүлэгчид хэмээх үр илж ирэх үед хамтдаа бууж ирдэг бөгөөд шидийг үзүүлэн таниулагчид юм. Тэд ямар ч үйл хэрэгтэй байж болно. Нэг элчийг дагаж 16 эсвэл 30-аас хэтрэхгүй тооны иш үзүүлэгчид ирдэг. Арга биед буух эсвэл хүмүүн биеийг онож төрөх боломжтой. Дан ганц Есүс Христийг бусад элч нарыг даган ирэх боломжтой юм шүү. Сорхогдсон бихээ хатныг иш үзүүлэгч байсан гэдэг тийм үү буурлаа? Эзэн богд Чингис хаан элч болон буун ирэх үед иш үзүүлэгчээр тодрон даган бууж ирсэн юм. Бихий хатан нь дан ганц иш үзүүлэх үйл хэрэгтэй байгаагүй юм шүү. Тулын хааныг хажир үнний онолч гэдэг. Тэгэхээр бас их шидтэн байсан байж таарах гээд байна. Тийм үү, Буурлаа? Хажир үннийг сургадаг юм уу, үзүүлдэг байсан ч байж болно. Хажир үнэнд нийцэж юм уу, суралцаж оршсон байж болно. Айтай суу буюу Атил хааны дунд хүү Чингиз хааныг дайн тулаан болоход тэнгэрээс сүүн замаас морин цэргүүдтэйгээ бууж ирсэн байсан гэдэг домог бий. Тэр нь бэлэг талаараа хийгдсэн үү эсвэл үнэхээр шидийн хүчээр харагдахаар бууж ирсэн үү? Иш үзүүлгийн үйл хэрэг буюу чин үнэнээрээ бууж ирсэн. Хөөх, тийм үү, Буурлаа. Өдгөөл шидийн үйлс, шидтэн өвгдийн дүрс үйлс багасан цөөрч шидтэн гэж байдаггүй дээрээ тултал мэтгэлцэх болсон цаг болохоос бус эрт цагтаа бол өөр байсан юм шүү. Чингиз хаан том том тахилгуудыг тэнгэрд өргөдөг байсан гэдэг юм билээ. Хариуд нь хүмүүс хараад бишрэхээр тийм гайхамшигтай зүйлийг боджуулж үзүүлдэг байсан гэдгээрээ бас ихэд алдаршсан гэдэг юм. Атилла хааныг элч болон буухад иш үзүүлэгч нь болж ирсэн юм аа.